Монгол дангуудаа онлайн системийн цогц шийдлийг Leipzig хэмээн танд олгож байна. Та улс төр, нийгмийн болон бизнесийн салбарт ололт амжилт, урлаг спортын торгон агшин, оддын амьдралын сонин хачин, залуустан зориулсан хит дуу, чат, сонирхолтой содон бүхнийг Leipzig MNS. Улсын иргэдийн одоо 70 гаруй ер нь 78% нь ядуурлын төвшөнд амьдарч байна. Тэгэхээр ядуурлын төвшөнд ажиллаж байгаа хүмүүсийн одоо нуруунд дээр энэ захиргааны дулааны гол хэрэглээ улсын захиргааны дулааны хэрэглээний үнийг нэмэх замаар энэ эрчим хүчний салбарын бэрхшээлээс гарна гэсэн энэ бодлогын зохицуулалт маш боруу. Яг гэвэл хүмүүс нь ажиллаггүй байна, хүмүүс нь ядуурлын төвшөнд байна. Энэ үед нь энэ гол хэрэглээ улсын захиргааны дулааны үнийг нэмэх замаар энэ салбарыг аварна гэсэн юм авч явуулж байгаа нэг юм жив. Тоо толтороо буруу. Харин өөр арга хэмжээнүүдийг засгийн газар өөрөө авч хэрэгжүүлэх, санаачлах ийм шаардлага.